3 дугаар дэд сэдв. 1. Хөдөлмөрт бэлтгэх арга хэмжээ нь ажил олоход хүндрэлтэй иргэн, сургууль завсардсан, хөдөлмөрийн насанд хүрсэн хүүхэд хүнтэй харилцах ур чадвар эзэмшүүлэх, хөдөлмөрийн харилцааны мэдлэг олгох, хөдөлмөрийн дэг журам үйлдвэрлэлийн горимд дасан зохицоход нь туслах зэрэг зайлшгүй хэрэгцээтэй багц үйлчилгээ дэмжлэг тусалцааны хэлбэртэй байна. 2. Хөдөлмөр эрхлэлтийг дэмжих сангийн хөрөнгийг бүрдүүлэх, зарцуулах, түүнд хяналт тавих журмыг 2011 оны 375 дугаар тогтоолоор засгийн газар баталсан юм. 1. Хөдөлмөр эрхлэлтийн сургалтын зардлыг хөдөлмөр эрхлэлтийг дэмжих сангаас бүрэн болон хэсэгчлэн санхүүжүүлнэ. 2. Хөдөлмөр эрхлэлтийн сургалт нь ажилгүй иргэн, ажилгүйдэлд өртөж болзошгүй иргэн, ажил олоход хүндрэлтэй иргэн, сургууль завсардсан, хөдөлмөрийн насанд хүрсэн хүүхдэд богино хугацаанд мэргэжлийн ур чадвар эзэмшүүлэх, хөгжүүлэх зорилготой байна. 3. Бусад иргэн хөдөлмөр эрхлэлтийн сургалтанд өөрийн болон аж ахуйн нэгж байгууллагын зардлаар нийгмийн даатгалын сангаас олгох тэтгэмжийн тухай хууль заасан ажилгүйдлийн даатгалын сангийн зардлаар хамрагдаж болно. 4. Ялтан, хугацаат цэргийн алба хаагчид зориулан хөдөлмөр эрхлэлтийн сургалтын төслийг хэрэгжүүлж болно. Ажил олоход хүндрэлтэй иргэнд хөдөлмөр эрхлэлтийн сургалтанд хамрагдах хугацаанд нь хоол унааны зардлын хөнгөлөлт үзүүлж, уг зардлыг хөдөлмөр эрхлэлтийн дэмжих сангаас санхүүжүүлэх. Хөдөлмөрийн насанд хүрээд асрамжийн газараас гарсан болон 20 ангиас суллагдсан иргэнийг үйлдвэрлэл дээрээ дадлгажуулан үндсэн ажилтнаараа 1 жилээс доошгүй хугацаагаар үргэлжлүүлэн ажилуулж байгаа ажил олгогчид даатгалын хугацааны сургалтын зардлыг нөхөн олгож 1 жилийн цалин хөлстэй тэмцэх хэмжээний санхүүгийн дэмжлэгийг 1 удаа олгох. Өвчлийн бэрхшээлтэй иргэн 6 сараас дээш хугацаагаар ажилгүй байгаа иргэнийг ажилд авч 12 сараас доошгүй хугацаагаар ажлын байраар хангасан ажил олгогчид хөдөлмөрийн хөлсний доод хэмжээг 12 дахин нэмэгдүүлсэнтэй тэнцэх хэмжээний урамшууллыг 1 удаа олгох. Хөдөлмөр эрхлэлтийн байгууллагад бүртгэлтэй хөгжлийн бэрхшээлтэй иргэн хөдөлмөрийн насанд хүрээд асрамжийн газараас гарсан болон 20 ангиас суллагдсан иргэнийг ажлын байраар хангаж нийгмийн асуудлыг шийдвэрлэх талаар тодорхой санаачлаг гаргаж үр дүнд хүрсэн ажил олгогчийг тусгай болцлын дагуу хөдөлмөр эрхлэлтийн үндэсний зөвлөлд шалгаруулж урамшуулах. 2. Аймаг нийслэл дүүргийн хөдөлмөр эрхлэлтийн асуудал хариуцсан байгууллага хөдөлмөрийн бирж нь ажилд зуужилсан ажил олоход хүндрэлтэй иргэн түүний ажил олгогчтой гэрээ байгуулж хэрэгжилтэнд нь хяналт тавь.